Үзэгч та бүхний амгалан айлтгая. Би сэтгүүлч Бадарчин Жаргалмаа. За, энэ үзэгч та бүхэнтэй уулзахаар студидээ Улсын их хурлын гишүүн Сумъяабазарыг урьсан байгаа. Урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд юуны өмнө талархлаа илэрхийлье. За, баярлалаа. За, тэгэхээр та тэр сонгуулийн өмнө ярилцж байсан. Өөрөөр хэлбэл сонгуулийн сурталчилгааны үеэр ярьж байсан, тий. Тэр сурталчилгааны цаг үеэр ярилцж байхад юу ярьж байсан бэ гэвэл зөв хүн гэж хэн юм бэ? Тэ? Зөв хүн байхын тулд хүн яах ёстой юм бэ гэсэн. Та тэр зөв хүнээр байж чадчих уу? Өөрөөр хэлэх юм бол улс төр гэдэг чинь бохир заавал гэдэг шүү дээ, тийм ээ. Энэ дунд ороод хүн өөрөөр хүнээрээ байх, зөв байх тэр байдал боломж ер нь хэр ах шиг вэ? За, өөрөө бол их тийм мундаг философи одоо хөндөж байна л даа. Ер нь бол Монгол хүн байх, хүн байхын ухаан гэж ерөөсөө өсөж байгаа орчин их нөлөөлнө. За, хүмүүжил, суурь хүмүүжил. Жишээ нь Япон улсын тэр хүүхд хүмүүжлийн асуудлыг бас ярьдаг л даа. Тэр айхтар хөгжилтэй улс орнууд бол ер нь бүр бодлоготойгоор тэр 5-аас 7 насандаа жинхэнэ одоо Япон хүн хүмүүжиж гарч ирдэг гэж. Тэр хүүхдийг хүмүүжүүлж байгаа багшийн одоо хөдөлмөр хөлсний одоо хэмжээ бол дээд сургуулийн багш нараас бол хоёр дахин илүү одоо хөлс авдаг аа гэж би сонсч байсан. Хүн болох багасаа гэж ардын их мэргэн үг байдаг. Хүүхэд бол ер нь зөв хүн болох бол ерөөсөө багасаа эхэлнэ. Нөгөө юу гэдэг билээ? Дахан дор эр, дайхан дор хүлэг гэж үг байдаг те. За, энэ ихэвчлэн зүйлүүдийг бид нар бодоод Монгол хүн байхын ухаан бол ерөөсөө л тэр орчноос эхэлнэ. Цаашлаад мэдээж энэ сурч хүмүүжиж байгаа одоо энэ орчин боловсролын одоо орчноос их шалтгаална. За, хамт олноос их шалтгаална. Олон хүчин зүйлээс л өнөөдөр зөв хүн болох хүмүүжил л шалтгаалж гарч ирнэ л гэж ойлгож байна. Тэгэхээр харин тий би тэр зөв хүн улс төр гэдэг энэ тоглоомон дотор парламентын тогоонд орсон чинь нэвтэрч гинэ үгүй юу л гэж асууж байгаа юм. Ер нь гайгүй гайгүй. Уул одоо хүмүүжил нь өөрөө гайгүй учраас би өөрийгөө гайгүй л гэж байна. Гэхдээ одоо хүн гэлгээс цаас чичгээс нэг үг байдаг. Тэр зэрэг одоо бас эвдэрж байгаа юм бол мэдэхгүй байна л даа. Гэхдээ бол хүнээрээ явахыг бодож байна. Өнөөдөр хэлэлцэж байгаа хуулийн хэлэлцүүлэгт ер нь хэр одоо хариуцлагатайгаар, тийм ээ, ач холбогдол өгч оролцож байна вэ? Өөрөөр хэлэх юм бол хуралдаа ер нь хэр сууж байна вэ гэдгээс хоёулаа ярилцлага эхэлье. За, ер нь шинэхэн гишүүний хувьд бол угаасаа мэдээж энэ их хурлын одоо чуулган гэдэг бол бас их тийм том орон зай Монгол улсын одоо энэ бодлогыг шийдвэрлэх, за хууль тогтоомжид батлах гэдэг давхар давхар маш өндөр одоо хариуцлагатай ийм одоо ажил албаа. Дээрээс нь энэ тойрогоос сонгогдож гарч ирсэн төлөөлөгч нар их хурлын гишүүд, за бүхэл их хурлын гишүүд бол ард түмний төлөөлөл болсон ийм л улсууд бүгдээрээ хариуцлагатай. За, тэгээд одоо болох ёсгүй зүйлүүдээр өөрсдийнхөө санал бодлыг одоо хэлдэг, сайн юмыг дэмжиж явдаг, сайн юмыг одоо бас шүүмжилж, хүчтэй шүүмжлэл аливаа одоо асуудлыг бол зөв тал руу явуулахыг бол эрэлхийлж ингэж л явдаг. Ийм л одоо танхим юм гэж би дотроо бодож ойлгож байгаа. Гэхдээ их хурал дээр бол ингээд одоо бодит байдал ингээ харж байхад бол за алдаг оног ирдэг гишүүд ч байж байна, за идэвхтэй ирдэг гишүүд ч байна. Ер нь хүнээсээ их шалтгаалж байна гэж би хэлээд байгаа. Хуралдаа суухгүй болохоор их хурлын дараалан хуруугаар бүртгэе. За, саналаа ч бүр хурууны хээгээрээ авдаг гэдэг санал тавиад байна л да. Ардын намынхан дээр тээг болсон. Өөрөөр хэлбэл бол чуулган завсарлуулсан. Эргээд энэ асуудлыг ер нь яаж шийдвэрлэх ёстой гэдэг дээр саналаа илэрхийлж байна. За, мэдээж одоо тухайн цаг үед бол ажил албан томилолтоор намын ажил намын одоо ажлын одоо албан томилолтоор явах үе байна. За, тэр үед одоо би ч одоо бас нэг бүтэн нэг сар тасалсан юм байна. Энэ болохоор нөгөө намын 27 дугаар их хуралтай холбоотой шийдвэр гараад Улаанбаатар бүс хэрэгцэн нарийн бичгийн даргын хувьд нь Улаанбаатар хотын 152 хороо орж иргэд сонгогчтой уулзаж тэдний санал бодлыг сонсох ийм одоо ажлыг бол бүтэн сарын хугацаанд нийслэлийн намын хорооны даргатай бол одоо цуг явж гүйцэтгүүлсэн байгаа. 11 сарын 15-наас 12 сарын 11 дуустал явсан юм байна. За, энэ хугацаанд бол ерөөсөө яг чуулганы танхимд бол бүрэн суугаагүй. Энэ дээр бол одоо бас жоохон хөлцөл бол угаасаа өчөж байгаа. Гэхдээ энэ чуулганы танхим гэхээс илүүтэйгээр одоо энэ Улаанбаатар хотод тулгамдаж байгаа олон олон асуудлыг бол шинээр бол одоо мэдэж явсан. Шинэ зөвхөн Цүнхнайрхан дүүргээр бол одоо юу гэдгийг хязгаарлагдаагүй. Улаанбаатар хотын одоо ижил тэнцүү одоо үйл ажиллагаа явуулж байгаа бусад бүх дүүргүүдийн тэр иргэд сонгогчид бол сарын хугацаанд бол уулзаж нөхцөл байдлыг бол одоо бас газар дээр нь үзэж ерөнхий одоо тэр өөрийнхөө мэдэх ёстой мэдрэмжүүд мэдээллүүдээ бол бүрэн авсан гэж ойлгож байгаа. За, эндээс яг тэр үеэр давхцаад ялангуяа тэр төсөв баталснаас хойш бол ер нь их хурлын ирцүүл их одоо муудсан тийм. Энийг бол хүн болгон мэдэж байгаа. Ялангуяа хэвлэл мэдээллийн хэрэгслээр бол ерөөсөө их хурлын гишүүд за ажлаа их тасалж байгаа ирэхгүй байна. За, ийм их хурл байснаас тарсан дээр, ийм хариуцлагагүй их хурлын гишүүд байснаас одоо больсон дээр гээд л ийм шүүмжлэлийг бол хэвлэл мэдээллийн хэрэгслээр бол ард түмний дуу хоолой болон одоо гарч байсан. Энэ дээр бол одоо гишүүд бас нэгийг удаж хоёрыг тунгаасан байлгүй гэж бодож байгаа. Гэхдээ одоо улсын их хурлын гишүүд гэдэг бол ер нь ёс суртахууны хувьд бол мэдээж одоо хамгийн дээд хэлбэртэй ийм одоо улсууд байна гэж би дотроо бодож байгаа. За, заавал өнөөдөр одоо их хурлын ирцийг одоо. Компани одоо цалин авч байгаа ажилчид юм шиг одоо хурууны хээгэр бүртгэж одоо ирцийг бүртгэнэ гэдэг бол өөрөө тийм зөв буруу юу гэдэг дээр бол би бол буруу байх гэж ойлгож байгаа. Өөр өөрөөр л ирэх ёстой. Их хурал бол ерөөсөө тэр ёс суртахууны дээд хэлбэр учраас тэр гишүүд яг тэр товлсон цагтаа цуглаж л ажлаа амжуулах ёстой. Тэр ажлыг хийх ёстой. Төрийн ажлыг гацаахгүй, ямар нэгэн байдлаар налгал залгар одоо байдлыг байлгахгүйгээр тэр төрийн ажлыг явуулах ёстой. Тийм л ёс суртахуунтай, тийм л хүмүүсийг л их хуралд бол төлөөлөл болгон сонгосон гэж ойлгож байгаа шүү дээ. Нар дэргэд маань тэрийг хүсэж байгаа. Тэгэхгүй өнөөдөр 10 жилийн сургуулийн хүүхдүүд юм шиг, эсвэл дээд сургуулийн оюутнууд, за эсвэл одоо тогтмол цалин авч байгаа төрийн албан хаагч юм шиг, эсвэл аль нэгэн одоо компани банкны ажилтан юм шиг одоо хурууны хээгээр цагаа бүртгүүлж, хурууны хээгээр одоо цагаа өгж, тэр өөрийнхөө одоо хийж байгаа хөдөлмөр хөлсийг цагаараа одоо бүртгүүлж байгаа тийм улсуудаа бас ингээд төгсүүлээд ингэхлээр бол үнэхээр их хурал гэдэг энэнийх нь одоо бас юунд бол зөвд нийцэхгүй байх гэж би бодоод байгаа юм л. Тэгэхдээ ажлаа хий сумын газараа хуралдаа ирээ гэдэг дохиог бол авчихсан байгаа юм. Авалгүй яг хөө авчихсан байгаа. Угаасаа сар тасалсан гэж бид нар хэлж байна. Сар таслах хугацаанд цалингаа авсан уу? Их хурлын хүчин цалинтай эцтэй. Үгүй ээ, картанд ордог, тэгэл ороод явж л байгаа. Тэр Үгүй одоо мэдэхгүй цалин гэдэг. Одоо би тэрийг тодруулъя. За тэгээрэй. Та түрүү ярьлаа шүү дээ. Хотын иргэдээ уулзсан тийм ээ. Хотын ажилтай танилцсан гэж. Хотыг хөгжүүлэх дахин тийм ээ төлөвлөх ажлын хэсэгт орсон байгаа гэж ярьж ирсэн л да. Яг өнөөдөр шинэ засаг захиргаач гэдэг юм уу, за Бат-Үүл дарга маань амжилттай сайн ажил хийж байна гэдэг нийслэлийн иргэд амсайтай байгаа. Энэ дахин төлөвлөлтөн дээр ер нь юуг анхаарах ёстой бол ажлын хэсэг ямар ажил хийж байна? За яг ажлын хэсэгт харах ороог байгаа. За намын бүлгээс бол нэг ажлын хэсэг гаргаад ер нь ахалцсан байгаа. Энд хуучин барилга бол хотын яамны сайд байсан Дашдорж гишүүн. За Тэлхаан эрчим хүчний чиглэлээр бол одоо Монголд улс тэргүүлэх ийм одоо үүрэг горилт ийм хүн, их хурлын гишүүн. За мөн Бямбацогт манай бүлгийн дарга. За бид дөрвөн бол одоо ажлын хэсэгт бол ороод бол ажиллаж байгаа. Гэхдээ энэ дээр зөвхөн одоо Улаанбаатар хотыг дахин хөгжүүлэх гэдгээс илүүтэйгээр энэ гол эх хуулиуд, ялангуяа газрын тухай хууль, за хотоогоолтын тухай хууль, за энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль, нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль олон хуулиуд энэ дээр хөндөгдөнө. Тэгэхээр энэ эдийн засгийн байнгын хороогоор ороод яг ер нь чухам яаж зохицуулах юм. Тэгээд цаашлаад энэ иргэдийн одоо тэр газартай холбоотой газрыг одоо бид нар өмчилсөн тийм ээ. Өмчтэй холбоотой асуудал гарч ирнэ. За өмчт тэгэл олон олон одоо асуудлууд араасаа гарах учраас энэ дээр бол нэлээн одоо сайн бодолцож байж асуудалд нэлээн нухацтай хандах нь зүйтэй гэж ойлгож байгаа. Тулгамдж одоо тулгарх энэ олон асуудлууд гарч ирнэ дээ. Хууль эрх зүйн үндэслэлийн ажил дахин хийх ёстой гэсэн үг тийм ээ. За дан дээр давхар дээл гээд ерөнхийлөгч тийм ээ хоёр давхар дээлтэй нөхдүүдийн дээлийг тайлах ёстой гэдэг асуудлыг хөндөж байна л да. Энэ дээр та ямар байр суурьтай байгаа вэ? За ер нь бол дэмжиж байгаа. Ялангуяа бид нар тайлах ёстой. Тайлах ёстой. Энэ түрүүн хэлж шít энэ ирц бүртгэхгүй байгаатай холбоотой асуудал. За нийгэмд үүсээд байгаа бухимдал, их хурлын гишүүд одоо жишээл ажилдаа ирэхгүй байна. Сануулга өгч байгаа. За сүүлдээ одоо урамшуулт маягаар одоо эрт хэлсэн одоо түрүүлж ирсэн одоо үг хэлэх маягтай гэл тийм. Ийм энэ юу юу хэлээд байна гэхлээр энэ Монгол улсын энэ одоо төрийн одоо механизм энэ системд одоо бас нэг аж үүссэн байна. Энэ юутай холбоотой юм гэхлээр яг тэр өөрөө чинь түрүүний хэлдгээр дан буюу давхар дээлтэй холбоотой асуудал. Тэгэхээр энийг бид нар бол одоо тайлах асуудлыг бол хоорондоо ярилцж байгаа. Гэхдээ их хурал дээр бол дандаа одоо юу гэдэг нэг талыг одоо барьсан хэт одоо тэр нь эрх мэдэлтэй шүтсэн тийм улсууд байна гэж юусоо би бодохгүй байгаа. Бүгд л эрүүл саруулаар харж байгаа. Гэхдээ эрх барьж байгаа засаг бол аль болох одоо энэ дээлийг бол тайлахгүй байхыг бодох байлгүй. Бодох байлгүй те. За энийг бид нар бол ялангуяа өнгөрсөн одоо төрийн байгууллагын байнгын хороогоор энэ Ард намын бүлгийн дарга Эрдэнэбатын одоо бас санал болгосноор тэр 50 хүртэлх хувь дээр нь одоо байж болно. Одоогийн байгаа энэ их хурлын гишүүдээс засгийн газрын одоо кабинетыг борлуулж болно гэдэг ийм юу бол гарсан юм байна. За өмнөх одоо жишээл 2000 онд жишээ нь ардын нам эрх барьж явах үедээ үндсэн хуульд өөрчлөлт оруулаад долоон одоо зүй заалтыг өөрчлөөд янз бүрийн байдлаар хэлж байгаа тийм дордуулах долоон заалт гэх юм уу эсвэл одоо өөрсөндөө ашигтай долоон заалт гэх хүмүүс бол өөр өөрийнхөө өнцгөөс тайлбарлаж байгаа тийм. Энэ тухайн үедээ одоо хийсэн боловч яг одоо бүгдээрээ ороод суусан нөхцөлөөр суугаагүй л байгаа. Эргээд нэг түүхийг хэдүүлээ бас яг ямар байдлаар тэр засаг төр явж ирсэн юм бэ гэхлээр ер нь нэг дээд л нэг 40% тал байсан болов уу гэж би бодож байгаа. 40% нь одоо их хурлын гишүүд нь үлдсэн одоо сайд нар нь л гаднаасаа л байсан. За шинэчлэлийн юуны их эвслийн засгийн газрын үе, за тэгээд хамрагдсан засгийн газрын үед бол нэг 60-аас 70 70% байсан байхаа. Тэр үед бол угаасаа энэ хамтарсан их эвсэл янз бүрийн байдлаар явж ирсэн, хоорондоо одоо зохицож явж ирсэн шүү дээ. Төрийн ажлыг бол ялангуяа 2004-өөс 8 он, 8-аас 12 он гэл. Одоо байгаа энэ засгийн газрын хувьд бараг би 100% гэж хараад байгаа шүү дээ. Тий. Энэ гэхдээ зөвхөн дан дээл давхар дээлийн асуудал биш байх л даа тий. Зөвхөн бүр цаашлаад ирэх юм бол энэ төрийн тогтолцооны асуудал яригдах байна. Тэгэлгүй яг системийн асуудал гажуул гарч ирж наач. Тэгээд энэ чинь ажлаа ачаалал дийлэхгүй байна. Яагаад өнөөдөр жишээл бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт дээр төсөвт суусан мөнгнүүд буцаагаад одоо ажил нэгдэхгүй маш их хэмжээгээр одоо буцаагдсан байгаа. Тэр сайд нар нь ажил нь амжихгүй. Их хурлаар хууль батална. Ахиад цаана яамны аж ахуйн ажлыг хийнэ. Монгол улсын ерөнхий сайд гэвэл ерөөсөө энэ Монгол улсын одоо нийгэм эдийн засаг энэ аж ахуйтай бүх л одоо холбоотой асуудлыг хуваарилаж тэрийг бол одоо нарийн төлөвлөгөөний дагуу хийж одоо гүйцэтгэнэ шүү дээ. Эргээд их хурал тайлангаа тавьдаг. Тэгээ их хурлынхан дээр засгийн газар нь гарцсан гэж яриад байгаа. Үг сонсохгүй байна. Хариуцлага одоо хүлээхгүй байна. Энэ бол шууд энэтэй холбоотой. Ерөнхийлөгчийн хэлдгээр тэр ухаалаг төр том төрөөс ухаалаг төрлөө гэдэг. Хоёр намын бүлгийг оруулж байгаа хаалттай нэлээд одоо хурал хийгээд энэ дээр нэлээд удаан хугацаанд бас хоорондоо ярилцсан. Энэ дээр юу гэсэн гэхлээр ерөөсөө ерөнхийлөгчийн гаргаж байгаа энэ саналыг бол 100% дэмжиж байгаа. Энэ төрийн одоо ар араасаа орж шаардлагатай ар араасаа одоо оруулж ирж байгаа хэрэгжүүлэхэд энэ хуулийн төслүүдийг яаралтай баталж улс орны ажлыг одоо урагшлуулж өгөөч гэж. Тэгэхээр энэ зөвхөн одоо их хурлын гишүүн гэхээс илүүтэйгээр засгийн газрын гишүүд одоо ороод ирц бүрдэхгүй асуудал их хурал дээр их яригддаг. Энэ мэтчилэн зүйлүүдээс болоод одоо төрийн ажил гацдаг, налгар салгар гэдэг одоо ярианууд бол их газар авч байгаа л. Тэгэхээр энийг зэгцэлнэ. Тэгэхдээ ер нь бол энэ засгийн газартай хариуцлага тооцох хэмжээнд, тийм ээ. Жишээ нь одоо төсвийн орлогыг тасалдуулсан сайдтай яах вэ? Мөн үү? Төсвийн орлогыг тасалдуулсан сайдтай хариуцлага тооцвол тэр хүн огцрох ёстой биз дөрвөлөөг. Өнөөдөр гадаад орнууд дээр ямар байдлаар тэр ёс зүйтэй улсууд хариуцлага тооцоол огцорч байгаа гэхлээр одоо нэг өдөр архи уугаад л одоо ажлаа тасалдсан сайдтай Япон улс бол хариуцлага тооцоол ажлаас нь халах жишээтэй. Нөгөө тэр өөрөө хариуцлага. Хариуцлага тооцдог систем тэнд байгаа байхгүй. Бид тийм л болох хэрэгтэй. Тэгж байж энэ чинь болохгүй бүтэхгүй байгаа зүйлийг эрүүл саруулаар цааш нь бол авч явна гэж ойлгож байна. Тэгэхээр ерөнхийлөгчийн гаргасан энэ ухаалаг төр бол зөв өө. Энийг бид нар бол 100% дэмжиж байгаа. А тэгэхдээ энийг явуулахын тулд ард нь ухаалаг хүн байх ёстой шүү дээ. Хүн өөрөө ухаалаг хүлээцтэй тийм л одоо түрүүний хэлдгээр бүр түрүү хэллээ шүү дээ. Нөгөө зөв хүн байх ёстой. Тэгвэл тэр чинь л байхгүй. Зөв хүн. Та сайн хариуцлага гэж хэлчихлээ л дээ. Хариуцлага тогтолцоог ч гэсэн их хурлын гишүүдтэй ч гэсэн тооцох ёстой, тийм ээ. Тэгэхээр их хурлын гишүүдийг нэг бүрэн дархан эрхтэй нөхдүүд суугаад байдаг. Гэтэл прокурор нь шалгах гээд дийлдэггүй, хууль хяналтын шалгах гээд дийлдэггүй ийм хэсэг бүлэг нөхдүүд байна л да. Энэ дээр их хурлын гишүүдийн хариуцлага асуудал дээр яах ёстой юм? Ямар хууль санаачлах ёстой юм? За тэгэл наад чинь нэлээд яригдж байгаа асуудал та. Би одоо их хуралд орж ирээд 5 12 оны 5 сар уу те. Орж 8 сарын хугацаа болж энэ хугацаанд бол ер нь олон зүйлүүдийг ер нь үзэж одоо мэдэрч биеэрээ мэдэрч дотор нь бол галуун гал тогоонд нь сууж зовлон жаргалаа нь хуваалцаж байна, сайн зүйл ч байна, муу зүйл ч байна. Болох бүтэхгүй зүйл учраас байгаа. Тэгэхээр юм өнөөдөр заавал одоо юу гэдэг нэг 100% 100 одоо зөв юм гэж байхгүй, буруу юм гэж байхгүй те. Сайн муу хоёр нийл цав дүүрнэ гэж нэг ардын мэргэн үг байдаг. Гэхдээ би энэ их хурал дээр сайн муу хоёр нийлэж одоо сайн муу хоёр нийлээ сав дүүрэх гэж хэлж байгаа юм биш. Их хурал гэдэг бол ерөөсөө ёс суртахууны хамгийн дээд хэлбэр байх ёстой. Тэнд хууль батална. Тэр хууль баталж байгаа баталсан хуулиар цаашдаа улс орны одоо хөгжлийн чиг баримжаа явна. Энэ дээр их хурлын гишүүнтэй хариуцлага тооцох асуудал дээр ялангуяа тэр нөгөө алзашгүй дарах эрх мэрх гэх ярьдаг. Тэгээ энийг нь одоо бид нар бас яах ёстой юм. Би бол энийг одоо их хурлын гишүүнийхээ хувьд бас судалж үзэх ёстой болов уу гэж бодож байгаа. Хариуцлагын хэлбэрийг яаж оруулах, эргүүлэн татан татахгүй гэл асуудал яригдж байна. За дээрээс нь одоо тойргоо сонгогчоо тойрог дээр их гишүүнийг эргүүлэн татах асуудал дээр тий. Жишээ тойргоосоо сонгогчоо тойрог дээр очихгүй байгаа гишүүд бол ер нь энэ үед ч байгаа байх, өмнөх үед ч байсан. Тийм ээ? Тэр хүмүүсээ хүндлэхгүй байна, тэр хүмүүсийн дуу хоолой болж чадахгүй байна. Энэ нийгэмд одоо болох байгаа зүйлүүдийг ярьж хэлэх, цаашлаад одоо тэр хууль баталж байгаа тэр хуулинд нь суулгаж өгч энэ юмыг зөв буруу юмыг зөв тал руу одоо зас тодруулах ажлыг одоо хийхгүй байна гэдэг ийм шүүмжлэл араасаа гарч байгаа. Тэгэхээр энийг би судалж үзнэ. Судалж үзэх ёстой гэж ойлгож байгаа. Тэгэхээр бол яг энэ дээр нь тийм үгүй гэдэг хариулт бол хэлэх нь арай эрт байгаа л гэж бодож байна. Гэхдээ та заримдаа ангийнхныхаа өмнөөс ичдэг тийм тохиолдол байдаг уу? Байна шүү дээ. Байлгүй яа тийм бэ. Байна шүү дээ. Уур хүрэх тохиолдол байна шүү дээ. Бажуурах тохиолдол байна. Байгаа. Халдашгүй гэдэг нь сайхан үгний арал даллагдаад суугаад байгаа нөхдүүд тийм. Ерөөсөө л энийг л яриад байгаа. Халдашгүй дарахын эрх нь одоо яах вэ? Ер нь бол ингээд бага багаар наад Танд ер нь тийм хууль хэрэгтэй юу? Яваад байгаа. Их хурлын гишүүн сумын газарт халдашгүй дархан байдлын хууль хэрэгтэй юу? Юу би одоо тэгэл энгийн л явчих шүү дээ. Энгийн яриад байгаа. Тэгээ халдашгүй байдлынхаа тухай зарим зүйлүүдийг бас хараал уншаал одоо ийм хэрэгтэй байд юм, тийм хэрэгтэй байд юм ингээл танилцаал ингээл явж байна. Харин хэрэгтэй мэн үү ер нь? За одоогоор одоо яг тийм хэрэг болсон зүйл бол алга л байна. Гэтэ одоо энгийн хүмүүс шиг болоод явна бол пожалуйста болно шүү дээ. Тийм. Дунд нь ороод алах чинь юу юм болохгүй гэж. Өөрөө одоо жишээл ингээ хөдөлмөр бизнес эрхлээл, хөдөлмөр эрхлээл тамирчин байгаа. Энэ өргөн олон түмэн дундаас гарч ирсэн шүү дээ. Тэгээ яахлаар энэ хүмүүсээ тэгвэл бид нар тусгаарлах хэрэгтэй ингээл тий. Ийм асуудал ургуулan гаргаж ирээд асуудал тавиад одоо судалж үзээд ярилцахад бол ерөөсөө болохгүй. За энийг би дангаараа шийдэхгүй шүү дээ. Тийм ээ. Тийм ээ. Гэхдээ та тийм саналтай байгаа юм байна. Тийм ээ. <laughs> Улсын хурлын гишүүн Сумъяабазар өнөөдөр миний зочноор ажиллаж байна. За, ярилцлагаа хэдэн ормын дараа үргэлжлүүлье. За, их хурлын гишүүний хувьд хууль санаачлах, хуулийн төсөл дээр ажиллах дээр тодорхой ажлуудыг хийж байгаа гэсэн мэдээллийг та бүхэн авсан байх. Харин ярилцлага хэдэн ормын дараа арай өөр сэдвээр үргэлжлэе. Хамт байгаа та бүхэндээ баярлалаа. За, миний өнөөдрийн зочин Сумъяабазар гишүүн байгаа. Би Монгол Ардын намыг сөрөг хүчин цөөнх гэж гэхээсээ илүүтэйгээр бас юмыг одоо арай үгүйсгэх энэ байр суурь дээр байгаа гэж бодоод байгаа. Миний шүүмжлэл, миний Жаргалмаагийн бодол шүү зүгээр. Өөрөөр хэлэх юм бол статистикийн үндэсний хорооноос гаргасан тоо баримт худлаа ч гэдэг юм уу. Монгол улс 45 сая малтай гэсэн чинь тэр тоо худлаа. Тийм ээ. Засгийн газрын хэлж байгаа тоо худлаа. Бүх баримт худлаа яваад байна. Би хэнд итгэх вэ? За, тэгэл үндэсний статистикийн нөхдүүд шинээр сая орж ирж бүрэлдэхүүн бас солигдож байна л да. Засгийн газраас 3, их хурлаас 3, за тэгэл олон нийтийн төлөөллөөс 3 гээд за дарга нь өөрөө ахлаад 7 хүний бүрэлдэхүүнтэйгээр тийм үндэсний одоо хороон бас байгуулагдаж байна. Тэгэхээр өчигдөр бас их хурлын гишүүд ярьж байна л да. Юу гэж ярьж байгаа гэхлээр үндэсний статистикийн хорооноос гаргаж байгаа энэ мэдээ баримтууд зөрүүтэй байгаа гэдэг. Зөвхөн одоо улс төрийн чиглэлээр засгийн газартай үйлчлээд байгаа юм биш үү гэдгийг хар дагуулж байгаа. Угаасаа дагуулад байгаа. Би өөрөө чи эсрэг байр суурьтай байна гэж байна. Эсрэг байр суурьтай байна. Ялангуяа юмын өмнөөс байна гэж. Тэ, юмын өмнөөс байна. Тэр өчигдрийн байдлаар зөвхөн бодит байдлаар тэр улсуудаас их хурлын гишүүдийн асууж байгаа асуулганд бол бодоо сууж байхад бол ер нь бол бас зөрүүтэй саналууд бол байгаад байгаа тийм. Тэр юмны үнэ өссөн үү өсөөл байгаа. Өсөөл байгаа. Тийм ээ. Жишээлбэл юмны үнэ өсөөд жишээл 2012 оны 7 сараас хойш одоо ингээд эрх барих хүчин болоод одоо олон холж гарч ирээд засгийн эрх барьж байгаа үеэс эхлүүлээд ингээд юмны үнийг зүгээр ингээд он дараалалаар сар тутмаар нэг гаргаад үзэхэд бол энэ бол нэлээд өссөн байгаа. За, ер нь бол хамгийн багаар нь 30% бол өссөн байгаа шүү. Тэгэхээр энийг одоо бид нар яг энэ тоо баримтыг бид нар зөвөр л тэр тооцоо судалгаантай хийгээд гаргаад энэ цаашдаа бид яах ёстой гэдэг чиг хандлага зөв тодорхойлохгүй бол дараа дараагийн гарах энэ тооцоо судалгаа, дараа дараагийн гарах энэ ажлууд чинь бас л буруугаар эргэнэ гэж би дотор бодож байгаа. Аливаа юм бол бас нэг үнэн мэдээлэл дээр үндэслэж бид нар чинь дүгнэлтээ хийхгүй болохгүй шүү дээ. Их хурал дээр орж байгаа тоо баримтууд тэр ярихлаар бол зөрүүтэй юм бол нэлээд ажиглагддаг. Ялангуяа тэр төсөв батлах өмнөх оны одоо явж ирсэн байдал тэр сар болгоны гаргадаг статистикийн хорооноос гаргадаг тэр ингээд тайлан тэр авч байгаа юмны үнэ бодит байгаа бараан захын үнэ хоёр бол их зөрүүтэй шүү. За, тэгээд дээрэс нь одоо энэ хэрэглээний үнийн индексийг чухам одоо энэ сагсаа энэ бүрдүүлэх инфляцийг тооцохдоо яаж одоо бүрдүүлж байгаа. Тэр 290 300 гэж яриад байдаг. Тэгээ эндээс бүрдүүлж байгаа тоо баримтууд нь бас л зөрүүтэй гараад байгаа. Тэгэхээр энэ улс төржөөд байна уу гэдэг ийм одоо хандлага бол угаасаа яваад байгаа юм. Ардын нам бол одоо жишээл юмыг дандаа сөрөөд одоо үгүйсгээд байдаг ийм одоо улс төрийн хүчин биш ээ. Ялангуяа энэ чинь ялагдж үзэж байна, алдаа оноо байна уу? Ер нь алдаа л ялагдж байгаа тийм ээ. Өмнөх одоо эрх барьж ирсэн үеүдээ бас тодорхой хэмжээний чинь бодитой одоо алдаанууд гаргаж ирээл. Ингээл одоо ард түмэн дээр нь бол одоо дүнгээ тавиал ардчилсан намд бол одоо цаашлаад энэ засгийн эрх барьж ард түмнийхээ амьдралыг сайжруулах ийм одоо эрхийг өгсөн зүйтэй гэдэг ийм л одоо олон чөлөөт одоо ардчилсан нийгмээр явж байгаа, сонголтоо хийгээл явж байгаа. Тэгэхээр бас буруу ойлгоод байгаа юм аа. Гадуур нийгэмд болохоор юу гэж юм гэхээр ардчилсан намыг бол одоо хэвлэл мэдээллийн хэрэгслээр дандаа сөрдөг, зогсдог, ингээл юмыг гацаадаг. Ардын намыг үү? Тийм. Тэгж л яриад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар гацаадаг гэдэг биш. Энэ чинь болохгүй шүү дээ. Буруу юмнууд байгаа юм чинь буруу гэхгүй өөр яах. Тэгээ бид нар буруутай эвлэрээ явах юм. Тэгж болохгүй шүү дээ. Тийм ээ. А дээрэс нь гацаат гэж бас яриад байгаа. Өмнөх одоо жишээл 2008-аас 12 онд нөгөө энэ их хурлын чуулганы дэгэврийн тухай хуулин дээр хугацаагүй завсарлага авдаг гэсэн. Энэ бол Ардчилсан намын хамгийн том зэвсэг байсан. 46-аг 20 хүн одоо жинхэнэ одоо юу гэдгийг өөрийнхөө хэмжээнд зохицуулдаг байсан зэвсэг тэр байсан баг л та. Тэр ганцхан заалт байсан. А тэгвэл өнгөрсөн одоо 12 оны сонгуулийн дараа тэр заалт байхгүй болоод 5 хоногийн хугацаатай л авч байгаа. Харин 5 хоногийн хугацаатай аваад хоорондоо бас ярилцаад зөв буруугаа шүүгээд тэгээд энэ ардын нам дотор ч бас ингээ шүүмжил дотоод одоо жишээл бүлэг дотроо ярилцж байгаа асуудлыг бас завсарлага битгий аваадай гэдэг хэлдэг их хурлын гишүүд бас байдаг юм шүү дээ. Энд одоо нөгөө янз бүрийн байдлаар одоо буруу зуруу хэлээл манайхны нөгөө ахмад тэгэл яриад байдаг. Одоо жишээл Нямдорж Дэмбэрэл гуай, Лэндэжинцэн Энхтүвшин дарга, Нямаагийн их дарга эднэр маань бүгд л бас тэгж хэлдэг байхгүй. Завсарлага авах гээд байх юм. Төрийн ажлыг бас явуулах талаас нь та нар бодооч гэж. Тэгэхээр энэ чинь дотроо бас ингээд шударга чөлөөтэй бүх зүйлүүдийг бас ярьдаг, ард түмнийхээ төлөө санаа зовдөг. Ийм зүйлүүд бол ардын нам дотор бол байж л байгаа шүү дээ. Тэгээ чухам яагаад энийг ингээд эсрэгээр нь яриад байдаг юм гэхээр би бүрээс ойлгохгүй байхгүй. Нийгэмд явж байгаа тэр хүргэж байгаа мессеж нь өөрөө нэг буруу мессеж хоригладаг, одоо ингэдэг, тэгэл ерөөсөө энэ ардын нам бүтэхгүй нам гэж яриад байдаг. А дотоод явж байгаа тэр ардчилал гэдэг нь бол харин жинхэнэ чөлөөтэй байдлаар л явна шүү дээ. Гацаа тагтаа жишээ л л да. Өөрөөр хэлэх юм бол тэр шийдлийг нь та нар бас гаргаж өгөх ёстой байх тий. Шийдлийг ярилцах байх. Шийдлийг хэлээд байхад авахгүй шүү дээ. Ялангуяа энэ засгийн газар зөндөө хэлж шүү дээ. Тоо баримттай нь хэлээд бүр судалгаа би бүр өөрөө бас ялангуяа тэр үнэ тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд бол бас нэлээд сайн бэлдэж материал тэрийг бол би өөрөө банкны салбарт 7 8 жил ажилласан хүний хувьд бол тэр нэг хэмжээний одоо тооцоо судалгаа хийчих баг бол надад байгаа. Тэр баг дээр багтайгаа сууж байгаад маш сайн ажлаа гаргаж ирээд тэрийг хэлэхэд л тэгэл ерөөсөө үгүйсгээд байгаа байхгүй. Тэгэхээр чинь хүн ажлаа тэр алдааг нь болохгүй, энэ тоон зуруутай байна, ийм байгаа гэдгийг хэлээд байх тэрийг авахгүйгээр өөрсдийнхөөрөө чигээрээ яваад байгаа, хүч түрээд яваад байгаад нь үнэхээр бас сэтгэл гундаж байсан. За энэ бүтэхгүй мэн үү. Ийм жишээтэй л байхгүй. Тэгэхээр хүний хэлж байгаа үгийг эргүүлээр авах хэрэгтэй, шүүмжлэлийг эргүүлж авах хэрэгтэй. Ардын нам бол мэдээж болж байгаа, бүтэж байгаа, урагшилж байгаа зүйлүүдийг дэмжээл явна шүү дээ. Та 27 дугаар их хурлын үр дүнд ер нь хэр сэтгэл ханамжтай байна? Өөрөөр хэлбэл Монгол Ардын нам шинэчлэлийнхаа тэр тийм ээ замд ер нь хэр амжилттай явж байна гэж тайлах уу? За хүмүүс бол янз бүрээр хүлээж авах байх. За би өнөөдөр Удирдах зөвлөлийн гишүүн, намын одоо Улаанбаатар бүс харьцан нарийн бичгийн даргын хувьд бол ер нь бид бол одоо хамгийн гол нь ойлголцдог тийм ажил болж баг болж чаддаг хүмүүсээр багаа бүрдүүлэх хэрэгтэй. Шинэчлэл гэж ярьж байгаа бол дандаа шинэ залуучууд гарч ирж ажлыг хийж бүтээнэ гэж байхгүй шүү дээ. Шинэ юм одоо шинэчлэл гэдэг бол угаасаа өнгөрсөн үедээ хамгийн сайн одоо хэрэглэгдэж байсан. Тийм үнэт зүйл рүүгээ эргэж очиод энэ цаг үед одоо авчирч хэрэгжүүлэх нь бас шинэчлэлийн бас нэг хэлбэр өөр юм шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр одоо би энэ ардын намын одоо энэ шинэчлэл 27 дугаар их хурл бол ер нь их өгөөжтэй, их зөв зүйтэй одоо алхам болох ийм одоо хурал болсон гэдэгт бол санал нэг байгаа. А зүгээр дотор нь орж суучаад тэгж хэлж байна та бол бас бодож болохгүй байх. А зүгээр аливаа юм гэдэг бол ерөөсөө багаар явах хэрэгтэй байдаг. Бие биенээ ойлгож нөхөж ажиллах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ дотор эвдрэлцэл биш. Ухаантай жишээл одоо би боловсролтой, би ухаантай гэж орж суучаад аливаа ажлыг гацаадаг, түгждэг. Аливаа одоо хийж байгаа санаачлагтай зүйл дээр хойшоо суудаг ийм улсууд байдаг. Ажлыг хойш нь татдаг. Гэсэн мөртлөө одоо телевизийн юм ч юм уу камерын өмнө гарахлаараа нэлээд одоо бодиттой тоо баримт ярьцдаг. Ганцаарчсан тоглолт хийх гэж байгаа ч юм уу эсвэл одоо тэр зөвхөн өөрийнхөө одоо бодож байгаа зүйлүүд нь зөв гэж одоо өөртөө хэт ирдсэн тийм хүмүүс их байдаг шүү дээ. Тэгэхээр энэ би бол энэ улс төрийн намын одоо ялангуяа энэ нам гэдэг бол өөрөө хамт олонны эв нэгдэл, эвлэлдэн нэгдэж тэндээсээ одоо зохион байгуулалтанд орж өөрсдийнхөө санал олон хүний санал бодол уралдаж, уралдуулж байж болох үгүй зүйлээ ярьж байж хоорондоо нэг ойлголцтой болж ижил цаашдаа урагшлана гэж ойлгож байгаа. Тэгэхээр энэ саяны энэ бүрэлдсэн 21 удирдах зөвлөлийн гишүүд бол аливаа зүйл дээр бол одоо санал нэгдэж за шүүмжлэлтэй зүйл гарна, тийм ээ. Шүүмжлэх зүйл нь гарч ийн. Тэгэл ер нь олонхороо одоо бол хоорондоо сайн яг гол сэдвээ барьж ярилцдаг. Тэгээ өмнөх одоо гол сэдвээ асуудлын голыг одоо барьж ярилцаад асуудалд хандаад тэгэл тэрийг шийдээ явдаг болохоор ажлын үр дүн гарах байх гэж би найдаж байгаа. За тэрнээс бус зүгээр өөрөө дотор нь орж суучихаад нэг тийм одоо бид нар бол одоо дийлэн дийлэн гэж бол би ярих гээгүй шүү дээ. Яг дотоод нөхцөл тэр уур амьсгал нь их зөв уур амьсгал бүрдсэн учраас л яриад байгаа. Та түрүү банкны салбарт нэр ажиллалаа гэж хэллээ л дээ. Зүйлийг сонирхоод асууя. Мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхийн эсрэг гээд бас нэг хуулийн төсөл яригдаад. За 20 сая төгрөг дансаар шилжүүлчих юм бол түүнийг бас хянан шалгаж цалин авах ёстой гэдэг нэг хуулийн төсөл яригдаад байна л да. Энэ дээр та ер нь ямар бодолтой байна вэ? Би өөр энийг харин хэрэгжих болов уу хэрэгжихгүй болов энэ төсөл ер нь хэт хийсвэр юм болов уу гэсэн юм бодолтой байгаад байгаа. Угаасаа л явсан шүү дээ. 2006 оноос хойш тэр чи одоо ерөөсөө тэр мөнгө угаах терроризм тэр 20 сая төгрөгөөс дээш гүйлгээ мүлгээ тэр тэгээ дээрэс нь арилжааны банкуд дээр цагдаа одоо байлгуулдаг, угаасаа танаасаа суулгадаг, хянадаг бүх юм чинь байсан шүү дээ. Шинэ юм гаргаж ирсэн юм шиг бас яриад байж болохгүй л л даа. Би өөрөө тэр үед одоо банкны туусын дарга хийж байсан, гүйцэтгэх захирал нь одоо яг тэр банкны мэргэжлийн одоо улсуудаар багаа бүрдүүлээ ажиллаж байсан. Өмнөх байсан юм бол тэр чигээр л байгаа. А яг зөв гадны байгууллагууд тэр мөнгө угаах терроризм, зэвсгийн 8, хүний 8, за хар тамхи болон бусад зүйлүүд их ноцтой зүйлүүдийг бас ярьж шахах олон улсын одоо тэр нөгөө конвенцуудад нэгдэх гэл олон зүйлүүд тэр бол мэдээж Монгол улсыг бол шахаж байгаа зүйлүүд байгаа. Гэхдээ зөвхөн энэ юунаас холбоотой юм гэхлээр огт одоо хоосон зүйлээс бол яриаг болох л та. Тэгэхээр яг зөв 2004 онд зарим нэгэн арилжааны банкуд дээр бас нэг жоохон зүйлүүд гараад нөгөө янз бүрийн байдлаар одоо тэмээ тэмээтэл ирсэн гэдэг зүйлүүдийг би сонсч байсан, мэдэж байсан. Тэр үед болоод өнгөрсөн процесс. Та ч гэсэн тэрийг санаж байгаа байх. За цаашлаад ингээд ер нь энэ юутай холбоотой. Зэвсгийн наймаатай холбоотой асуудал ер нь Монгол улс яг дундын бүс учраас хоёр том хөрш орны улсын дунд байдаг, тийм ээ. Энэ утгаараа бол одоо гадны энэ үйл ажиллагаа явуулж байгаа энэ том одоо гүрнүүдийн бас анхаарал одоо орсон тийм талууд бол байхыг үгүйсгэхгүй. А гэхдээ бол тэр мөнгө угаах, терроризмтай тэмцэх зэвсгийн наймаа гэдэг бол одоо энэ Монголд бол үнэндээ бол одоо байхгүй тий. Ер нь. Яг зөвхөн хууль нь бол гарч ирээд бол тэр хуулийн хүрээндээ бол бид нар бол хуулиндаа зохицуулах аливаа зүйлүүд байх ёстой. Гэхдээ гарч ирэхийг бол үгүйсгэх арга бас байхгүй тийм. Юм цаашлаад одоо жишээл хар тамхитай тэмцэнэ гэж яриад нэг одоо эхэн үед ярьж исэн үеэ бодох юм бол одоо энэ чинь бүр их л ноцтой байдал руу орчхоод байна шүү дээ. Ноцтой болчихоод байна тийм. Тэгэхээр бид юмыг бага дээр нь гэдэг шиг ер нь энэ хуулийн хэрэгжилт биелэлт гэдэг бол зайлшгүй байх ёстой. Бид нар бол ер нь болгоомжилж явах ёстой юм байна. Бид нар бол аль болох хуулиараа тэр зүй залтыг бол хамгаалтаа хийж явах ёстой юм байна. Тэгэхээр энэ бол хэрэгжих ёстой л гэж ойлгож байна. Өмнө ч хэрэгжиж явж ирсэн арилжааны банкуд дээр төв банкнаас бол ер нь байнгын одоо шалгалт сард нэг удаа шалгаан ордог. За тэгэл дээрэс нь өөрийн чинь дөрвөн хэллэгээр тэр 20 сая дээш гүйлгээнүүдийг бүгдийг хянадаг. Дээрэс нь цагдаагаа бол одоо байлгаж байгаа. Ингээл бүрэн хяналтанд байгаа шүү дээ Монгол улсын одоо төрийн одоо мөнгөний бодлого гэдэг бол банк санхүүгийн үйл ажиллагаа, төрийн мөнгөний бодлогын үйл ажиллагаанд бол байнга одоо хяналтанд байгаа. Та тэр ярилцах цаг өндөрлөж байна. Тэгээ тун удахгүй бас монголчууд маань сар шинийнхаа баяртай золгож байна. Та хоёр нэгэнт одоо ингээд эфирээр үзэгчтэйгээ уулзаж байгаа энэ цаг мөчид бас олон нийтэд хандаж юу хэлэх вэ? Нөгөө бөхөө ярих уу? Үгүй ээ, одоо бөх гэдэг чинь бол одоо миний яг өөрийн сонирхлын сэдэв. За мэргэжил гэдэг чинь өөрөө тусдаа асуудал байхгүй юу? Тамирчин байна гэдэг бол тамирчин, дуучин одоо өөр олон авьяас гэдэг бол эцэг эхээс төрсэн тийм онцгой авьяас. Тэр авьяас дээр л одоо суурилж өөрийнхөө чаддгийг хийж. А мэргэжил гэдэг бол өөр тусдаа асуудал. За. Банкны мэргэжил, за улс төр судлаач юм, улс төрийн мэргэжил тус тусдаа асуудал байхгүй юу? Тэр лугаал орох ёстой л асуудал. Тэгэхээр одоо нэг л болохоор нөгөө банкны мэргэжлээр явж үзлээ. Одоо улс төрч одоо улс төрийн талаар одоо явж байна те. Цаашдаа ч гэсэн ингээд улсад нэг их орныхоо төлөө бол мэдээж ууггүй зүтгэнэ. Цохилох зүрхтэй юм бол энэ Монгол улсынхаа төлөө ямар нэгэн байдлаар одоо зогсно эцсээ хүртэл явна шүү дээ. Монгол хүн юм чинь. За тэгэхээр сайхан байна. Одоо өөртөө чи ингээд хоёр дахь удаага уулзаад ингээд нэлээн одоо өргөн сэдвээр бас ярьлаа. За одоо айчлан ирж буй цагаан морин жилдээ Монголын ард түмэн маань ер нь эрүүл энх сайн сайхан аз жаргалтай байхын төлөө ажил хөдөлмөрд нь одоо өндөр амжилтыг хүсэн ерөөе. За монголчууд маань одоо ер нь эрүүл энх сайн сайхан байна гэдэг бол их сайхан гэж бол хүсэн дотроо бодож явдаг. Тэгээ ард түмэндээ сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За баярлалаа. Миний өнөөдрийн зочин Улсын хурлын гишүүн. За Сумъяа байлаа. Үнэхээр бас тэр болгон таныг би ингээд телевиз эфирээр хараад байдаггүй. Тэгээ надтай миний урилга хүлээж авч ярилцсан танд их баярлалаа. Үнэхээр таны хийж бодож байгаа бүх юм зөв байгаасай. Тийм ээ? Их хурлын гишүүдийн хариуцлагатайгаар ажиллан хийдэг байгаасай. Тэгээд сонгон хайрхан дүүрэгт эргээд очих нүүртэй байгаарай л гэж ерөөе. Эрүүл энхийг хүсье. Танд их баярлалаа ажилласан. За анхаарч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа.